Чиний сүнс хайсан бай. Кемпинг бол маш маш нууцлагдмал чимээгүй байгаа. Энэ бол маш аюултай. Энэ цаана баавгайтай. Юутай ч биш болно. Цаашаа унтлахны өрөөтэй. Тэгээ энэ орой бас тийм те. Хосын влог хийхэд маш тохиромжтой газар байгаа. За, одоо хорхогоор уулзъя гэж. Одоо хорхогоор уулзъя. Чи гараа угаасан байсан гэлүү. Аа тэгдэггүй. Тэр хогнуудын баяраар гал. За, манайхаа галзуу унуу болгоомжтой идэж уугаарай. Юм үдсэн юм шиг байна шүү. Хур борооны ус. Яг үнэндээ бол би аймар ганцаардаж байна. Яагаад ганцаардсан бэ? Та нар надтай ерөөсөө нэг л тохирохгүй. За, тэгэхээр энэ охин маань хайртай шүү. За, хайртай гэж. Монгол цэргийн хүндэт харуул Батүшиг. Амраг ирье. Амраг ирье. За, ингээ өөрөө бас наадмын нээлтэнд 9 цагаан хөлтийг бас хөлөглөж байсан гоё. Цагаан хөлтийг хөлөглөөд сайхан цэрэг байна. Төрийн 9 хөл цагаан тугийг би ч одоо барьж тэрийг зөөж тэнд углууранд нь углаж явлаа. Олон жоохон углаа. За, энэ жил ер нь хэр углав? За. За, Качкарчин Тэмүүгээ. Качкарчин гэж ямар юм бэ тий? Barbecue man. За, энэ жилийн наадмын сэтгэгдэл. Наадмын сэтгэгдэл гоё байна. Жоохон ханиад төрсөн жоохон. Ханиад төрсөн. Жоохон хүн саналтай. Жоохон хүнд тий. Аймар халуун байна. Жоохон хүн саналтай тий. За зогсооч да. Одоо одоогоор Давлын мянган охтуудыг өөлүүлсэн байгаа. За, одоо ингээ маа хорхогны туслах чимэд фитнесээ хийсээр. Боди чимэд. Тэ, боди чимэд. За, энэ алдарт хорхогны одоо чулуу шүү дээ. Төмпөн шүү дээ. За, нөгөө нэг эрхэм хүндэт үзэгчдийн нэг яриад байсан хорхог мастер. За сайн байцгаана. Янаг чимэд гэдэг. Замд явсаар байгаад яцлаа. Өрөөж мөрөөгөл явж байна. Өглөөнөөс хойш ядарч байна. Аашаа. Өөрөө чи хорхогийг тэнд хэдэн залуучууд хүүхнүүд аймар хүлээж байна. Одоо тэгээ шүлсийг гожлаад сууж байхаас болно болно. Жоохон үл. Тэр чи тэг хүлээ тэгвэл чи ялна гэж юм байдаг шүү дээ. Энэ нэг хорхог сет гүрв явж байгаа. Одоо энэ гитарчин залуу. За, сайхан нааж байна. Сайхан нааж байна. Юу аймар камер аймар шагаа. Маргааш YouTube дээр одоохондоо тавь. Одоо доошоо тавьчих нарнаас хол. Жоохон цонхоо хандаа бод. За, хорхог мастрын гэргийг Тамираа сайхан нааж байна. Сайхан наадаж байна. Та сайхан наадсан уу? Ажил төрөл тавлаг. Давгүй амар байгаа л ирлээ. Энэ жилийн наадам хэр байна? Мэдэхгүй штэ. Өөрөө чинь морь айрагсан Би гэсэн морь биш би бүхэл үздэг хүн гэдэг шиг. Өөрөө чинь бүх яасан энэ жил? Унтсан штэ. Унтсан уу? Орхон баяр аваргыг дэмжиж. Яана энэ Орхон баярын дэмжигчид яасан их юм бэ? Өөрөө уйлсан уу? Уйлаагүй ээ. Өөрөө өөрийнхөө мэхэнд унтсан. Э чаавас гээл дуусгасан да гэдэг шиг. За. Нааш түгжрээтэй байсан уу? Түгжрээтэй байсан шүү дээ. Гэхдээ нааш хотоос гараад гайгүй болцсон шүү. Төв машин авсан шүү дээ. Тийм. Би бас аймар холоос авсан. Юу ш Йона штэ гэдэг тэнгуут нь Йона Лона гэдэг тэнгуут нь Йона биш үлээ гэж бодоо. За, одоо хорхогийг яаж үүлүүлдэг юм? Хорхогийг юу? Орхилно да. Юу ч хараа бичлэгэн дээр харуулъя. 2 3 норж байгаа алгадаад ихэв. Бас юу яаж болмооргүй байна нөгөө. Энэ өчигдөр өөрөө маха их амраасан гэсэн тэрнтэйгээ хамт нэг текила уусан чинь нөө. Зурагт мурагт үзсэн. Махан дээр жоохон ингээ гулгаа хийгээл. Маха их амраасан гэдэг тий. Уг эхнэрээ л амраах гэсэн махаа л амраасан. Над ямар хамар зүгээр зүгээр. Энэ хамгийн Энэ хорхогны туслах Машинснүүд та нар ийм новши байхгүй. Та хөрх амт ийм ажил хийгээд тэдэн тэрний цалин авдаг бай. Тэгээ хамгийн бага 8 евро бол кашер авдаг шүү дээ. Тийм үү. Тий. Гүрэн шийч мэд яадаг. Тэр малгайтай манай босс харалтай. Сул тал мөнгөтэй. Өөрөө чинь булчин нөө нэг ийм юм өргөсөөр байгаад ургасан гэж үнэн үү? Харин чи харалтай. Я араас нь гээл яваад өрөвдөлтөө бас тий. Миний данс тавьчихаар доор нь. За, одоо байрлаж байгаа газар ирсэн ба. За. Манай энэ түрүү жил Аа, сайн байцгаана. Түрүү жил өөр найз охинтой байсан. Түрүү жил хэр наадамсан? Энэ жил бас яаж наадамдалж байна? Ер нь түрүү жилийнхаасаа юугаарээ өөр байна? Онцлог нь их олон онцлогтой байна. Түрүү жилийн хүмүүсийн бүрэлдэхүүн их солигдсон байна. Олон нэмэгдэж, олон хасагдсан байна. Түрүү жилийн өдийд би одоо single байсан байна, тийм ээ? Сааж авсан авш. Биш шааж явж байна. Одоо шааж. Биш. Тий, тэгээд одоо ер нь онцлогоос дуудлахад өмнөх жилийнхээс илүү их өнөөдөр их warm тий, халуун байна. Okay. Халуухан байна. Өнөөдөр би халуухан байна. That's it. Тий. За, нэг тиймэрхүү. За. За энэ хормогч бол түүнд таван үе дагаж ирж байгаа хормогч байгаа. Тэ? Одоо айгүй удаж байгаа шүү дээ. Анх тэгэл угаагч байхад л авч ирсэн. Тэгэж хэзээ ч би хэзээ ч ловш гэж би мартахгүй мэдээж тэрхүү үлдэгчээ. За, энэ юу задалж байна? Хэлээрэй. Энэ үү? Зүгээр mix pepper, garlic. Mix pepper. Мэдж байгаа сте чи өөрөө. Тийм. Надаар хэлүүлэхгүй. Заавал чи надаар тайлбарлуулж яах гэдэг. Үгүй бас үзэгчдэд амар. Тэгээ энэ бол бараг гонж штэ мэднэ сте. You know or crow. Энэ бүр аймар гончин амттай. Тийм. Хуушуур ихэд бол яг энийг шаардаад яг л гонд амт. Маргааш хуушуур их үү? Маргааш одоо яаж Талбай орно штэ. Ер нь наадмаар хуушуур идэв үү? Өчигдөр өрөөрөө хийсэн штэ. Гоё байсан уу? Гоё байсан. Ер нь саруу хуушуурны үнэ үү, бөөрийнхөө хуушуурных уу? Ер нь саруу хуушуур. Саруу. Тийм. Яагаад? Бөөрийнхөө хуушуур чинь ядаргаатай ажиллагаа хийхэд хэцүү те. Хэцүү. Гэхдээ идэхэд гоё. Идэхэд гоё. За, манай талын юм байна. За, тэгээд бид нар бол Lake Genus Lake дээр ирсэн байна. Camping нэг. Одоо аялал үргэлжилсээр за өөр хийшээ Тамирагийн Тамира өөр ер нь чамайг ер нь Даблинд бол бөөрөнхий хуушуурны Тамира л гэдэг хүмүүс ярьдаг юм тийм. Үгүй шүү дээ. Бөөрөнхий хуушуурыг яаж хийдэг? Тосгүй хийдэг гэнэ үү? Яадаг гэнэ? Хэн би юу? Тийм. Үгүй ээ. Өөр Тамира юм шиг. Өө, андуурч. Уучлаарай. Өөрөө бөөрөнхий хуушуур нь дуртай юу? Саруу хуушуур нь дуртай юу? Хийж чаддаг нь нөгөө нэг саран юм уу? Чаддгаараа. Тийм, чаддгаараа л. Дуртайгаараа. Тийм, дуртайгаараа. Хуушуур гоё жижигхэн хуушуур гоё. Яг ямар байрлалтай хуушуур гоё. Урт нарийн хуушуур гоё, богинохон бүтэн хуушуур гоё гэсэн. Ямар байрлалаар хуушуур идэх дуртай вэ гэж. Жоохон тийм шивээстэй хуушуур нь дуртай юу? Шивээсгүй хуушуур нь дуртай юу? Тэр шивээс нь тэр байж шүү дээ. Чи нөгөө нэг муухай юмсан залгаа залуу сүлжээг байгаад юм. Авч болохгүй. Оо, муухай юм. Нөгөө кобра Яг муухай шүү. За, кобра сайн сонссон мэт. Муухай шүттэй болохоор бид нар найзлахаа болсон юм а гэд. За, хөөе, махны дүрс авъя. За. За, энэ Даблинд бас ийм мах байна. Байна байна. Ер нь бол зүгээр Чи эргүү шүү дээ. Чи эргүү шүү. Уг нь эргэлсэн дээ. Даблинд бол байна байна. Яг гоё яриад авах юм бол өнөр та нар гэж. Зүгээр том мах байна. Яг тийм Монгол хонины махнаас энэ юугээрээ өөр байдаг юм? Зөөлхөн жоохон юу зөөлхөн өөх багатай. Амт жоохон муутай. Яагаад амт муутай? Яаж мэдэхгүй идэж байгаа юмнаас л болж байгаа. Нөгөө манайхан шиг нөгөө бэлчээрээ юм байхгүй. Манай юу байхгүй эдний хонио чинь бүжиглэдэггүй. Манайхан хонио чинь нөгөө хэвэрх шаадаг байхгүй. Гэхдээ энийг харсан чинь нэг гоё задгай пиво аваад ирж байгаа юм шиг санагдсан. Энэ задгай пиво биш байна. Made in Mongolia. Энэ өстой энэ Даблинд Залуу яг л боллоо да. Ер нь тийм ээ, энэ хорхогны хамгийн гол нууц нь юунд байд юм бэ? Аа, чулуунд талах. Чулуунд. Чулууд илүү дутаа амтлах зэрэг байхгүй. Жоохон. Энэ одоо тэгээд хүмүүс бас ингээд хорхог хийж идээд тэнгууд одоо ингээд чулуугаа сонгож чадахгүй байгаад хагараад байна гэдэг. Даблин зөндөө хүмүүс. Энэ чинь нөгөө нэг далайн орон болохоор ч угаасаа нөгөө манай Монгол шиг тийм хатуужилттай чулуу байхгүй. Яг гол одоо орчин чинь энд байна. Ийм л чулуу. Кокс. Нөгөө үгүй энэ нөгөө галт уулын нөгөө lava stone гэдэг. Галт уулын чулуу. Байгаа. За энэ Халуун байна шүү. Хорхог эхний чулууны сэвэл чухал уу? Энэ чулуу яагаад яаж байгаа лээ? Цагаараад байгаа л. Яг гоё халаал яг болж гинэ л гэж байгаа. Энэ яагаад ингэж цагаан болоод байна? Аа. Галтуулын чулуу болохоор. Одоо яг энэ талын жоохон хасаач бол яг гоё болох. Энэ гэхдээ аймар өвөрмөц чулуу байна тийм бөв бөөрөнхий. Монголд бол дандаа нэг тийм нэг бас нэг жоохон хэлбэр мэлбэртэй зүрхэн хэлбэр мэлбэртэй чулуу байдаг шүү дээ бас. Мөнгөлөг үү? Тийм, мөнгөлөг. Тэгэхээр галтуулын чулуу гэл дам бөөрөнхий юм. Тэгээ эндхийн за энд чи хэдэн хилээр зараад ирлээ юм? 7 8 биш 10 хил мэлээр яваад. Дотор 60 ширхэгтэй ширхэг. 60 ширхэгтэй. Энд ямар үнэтэй? 60 ширхэгтэй. Чинь одоо нэг чулуу нь 2 евро шүү дээ. 2 евро. Пүү за тоолоорой. Тэгэхээр чинь 60 чинь 120 евро гэсэн үг. Тэгэхээр 60 чулуутай энд байх чинь зүгээр л алдаж байгаа шүү дээ. Одоо энэ 25 ширхэг чулуу байгаа шүү дээ. Ийм чулуутай хүмүүс энд бараг байхгүй. Яг байгаа нь яг хоёрхан л хүн байгаа. Тэгвэл энийг түрээслэх юм байна те. Энийг түрээсэлдэггүй. Түрээслэхгүй. Түрээслэхгүй яг л хувьдаа ашиглана. Хувьдаа ашиглах. Тий. Хүнд өгөхгүй. Яг өгөх юм бол яг тий яг хүнд өгвөл яг тоолоод яг тоогоор нүгэн тоогоор нөхгүй бол тэгэл зодуулна гэж. <laughs> Яа. Энэ хорхогны сав яаж хийсэн юм бэ? Энэ чинь нөгөө юу байгаа сте нөгөө нэг хяавны шар юу гэдэг вэ энэ чинь? Тийм ээ. Тэг. Тийм. Тэрийг тайраал манай ах хийсэн. Хоёрыг хийсэн. Нэг нь бүр ийм том. А энэ бүр handmade юм биш үү те? Ингээд Яг гар гараар. Энэ дээш нисэх үү? Нисэхгүй шүү дээ. Нисэхийг хүсэж байгаа юм байна уу? Энэ нисэхгүй байгаас яаж нисэхгүй юм бэ? Ийм тогоо ерөөсө давлын дээрээс хоёрхан ширхэг байгаа. Нэг нь энэ, нэг нь арай энэс том. Нэг хонь ордог тогоо. Хонь бүтэн байна. Тийм. Аа энэ тогоо яадаг тогоо? Наад чи ёстой мэд. А энэ ёстой мэдэхгүй одоо. Энэ тогоо чи ингээд тогоочтойгоо дагалдаа ирсэн байхгүй. Энэ манай гэрийн тогоо, энэ манай гэрийн тогоо яваадах юм. Damn, юу вэ наач одоо? За одоо наа чулуу бүгдийг. Өмнө шиг хорхог нэг залуустай. За зүгээр хамаагүй тийм сүүл чи. За най. Хорхоо будаатай хуургатай идэх үү? Харин одоо битгий аваад наа чи оож шүү дээ. Оо, пизда. Маргааш энэ будаатай уургыг наад би над бид нар зарна байх уу? Яасан үүл. Би ч юм. Иргэд байхгүй чиний сон хайсан байх. Чамайг удаа ярихад инээмсэглээд өнгөрч чадна. Игэд ишгэ амтад өгсөн чамайг итгэж чадна. Би чамайг удаа ярьсан чи инээмсэглээд өнгөрч чадна. Бидэд ишгэ амтад өгсөн чамайг итгэж. Үг бүрийг чинь үнэн гэж итгэхэд үйлдэл бүр чинь сэтгэл сэмэлдээ. Үрийн 6 цаг чи намайг оргиж явахдаа юу болсон бэ? Чиний бэлэг усгүй халуухан харагдсан сормуус чинь орохоор би чамайг харагдаа. Би чамайг харагдаа. Улаан дарсан цалгих хундагны амсан Уруулын чинь улаан будган Үдний чулаан будган. Энэ бүхэн итгэхдээ хэн хэнийг. Энэ жил ямар бүхийг дэмжижсэн бэ? За Батмагнаг дэмжиж байгаа да. Батмагнаа л түрүүлнэ энэ жил. За сайн байна уу? Сайн байна уу? За өөрийгөө танилцуулаарай. Дотон байна. За Дотон байна. Татхан байна. Наадмаар хүүхэд насндаа ихэвчлэн юу хийдэг байсан бэ? Юу юм болоо? Жон PR явчих дээ. Энд хүн яриа авч тийш битгий янгалцаа. За. Аа. Өө тэгэл яг нөгөө нэг стажионоо тойрол тэгэл онцон юм хийдэг байсан. Тамхи болсон их байна тий. За энэ хүүхдтэй ч яриа авнаа. Сайн байна уу? Зүгээр эргээ суучих болтой Энэ хүүхдээс яриа. За та наадмаар хүүхдээ одоо наадам бөх хурдан морь гэсэн гурван нэрнээс нэр нэрийг сонгоод хүүхдээ өгнө. Юу гэнэ? Наадам бөх хурдан морь гэсэн нэрнүүдээс сонгоод хүүхдээ өгнө нэг нэр. Тийм хөдөөний юм мэддэггүй шүү дээ их чинь. Боли боли наач үгсэн амар. Даблины Спайри жатах шиг сэлмээр олон охидуудыг бүлсэндээ өөрөө одоо тэгээд энэ жил яаж наадаж байна? Энэ жил бол угаасаа юу вэ? Жил жилийн наадам бол угаасаа өргөн дэлгэр явдаг те. Аа. Бүр нэг. Тэгээ энэ жил бол бүр өмнө жилийнхээс илүү өргөн дэлгэр бас те гоё байна те. Нэг юм жоохон халуун байна. Тэр нь жоохон хэцүү байна. Өөрөө Ирландд хэдэн жил наадамлж байгаа? Одоо энэ энэ жил одоо юу л та? Нэг дуулах юм. За ингээ энхүү ингээ Энэ жил одоо ингээ зориулаад ингээ Айдууны дуугараа өргөх юм. За маа. Мика. Хөөхөө гэл амар борцоо гэл. Make some noise. Оо.